Aviat Levi için San Khan. Kunz Kube Cepoy Kongmudurin Detsel. Nurmahin Rusları Kantırıç. Onun adını bir dengildir. Naomi'si oturun sıkmayı oturun zarısı. Kötsettik. Kötsettik Kantırıç Akan Bayrağı'nın emşi gücüsün. Kullan Batıko. Havuz, Dakın Oğuz, Orfayan, Osut Hotsoyrun Gatır Orsun Suğuz, Ayşe Cemdirşi, Nid, Kazak Ergiz, Tavukun, Olan Batır Hotsoyrun Erinti Ümrü Sorgun Huvasa, Çin Sikirgin Halum Ençgeri Şuğuz, Amgüderi, Otog Omgoro, Hotlaloro, Erüldi, Arçalagasta, Zol Hemirte, Amar Amgırdan, Orun Zırıhtı Amdırhin, Ürcihti Erüldi, Ürgün Dışıldı. Наврызол өвлийн хөдөлгөөд авч удаан хүлээсэн хаврын өрөм цагтай өчнө голцны бэлгэлтэн хотлогноро амар мэндийн мэдлэгсэх Аксакал Ахмадууда хүндлэн хөдөлмийн замналаас суралцаж сургаал нэрвэлийг сонсох жил бүрийн өдөр шин тэмдсэн 3-р сарын 22-ны өдөр тохиолдох онцлог байв билээ. Наврызыг олон улсын баярын хувьд тэмдэглэж байхыг дэлхийн ач холбогдлогч Бүх улс орнуудад урайлсан нэгдсэн үндэсний байгууллагын ассамблеийн тусгай чуулганаас гаргасан шийдвэрийг дэмжиж сүүлийн жилүүдэд Монгол улсын төрөлсөг төрийн бус болон хэвлэл мэдээллийн байгууллагууд ихээхэн ашиглалт өгснөөр уг баярын утга агуулга хамар хүрээ өргөжж байгааг энэ дээр уламжлал шинжилгээ хүслэн хот хөдөлгөөл өргөн дэлгэр тэмдэглэх боллоо. Монгол улсын болон нийслэл Улаанбаатар хотын бүтээн байгууллагууд хөгжил дэвшил шинжил өөрчлөлтийн бүх цаг үед ажиж хичээнгүй авиас билэх Зорсондо тууштай казахын ард иргэд үнэж баршгүй хувь нэмэр оруулсан бөгөөд казах иргэдийн дундаас улсын болон хөдөлмөрийн баатар, төр нийгмийн зүтгэлтэн, хүлээ аж ахуй, аж үйлдвэр, уулуурхай, барилга, эрүүл мэнд, соёл урлаг, шинжлэх ухаан боловсролын салбарын олон алдартны төрөн гарсныг Наврызын баярын энэ сайхан өдөр тэмдэглэе гэж таатай байна. Монгол улсад аж төрж амьдрын суудаг казах иргэд казах хэл, соёл, ёс заншлаа үндэсний уламжлалт төрхөөрний хэмлэн хадгалж, хойч үедээ өгүүлэн уламжилж, орчин үедээ хослон хөгжүүлж байгаа нь казахын ард иргэдийн хичээл зэтгэл Монгол улсын төрсгөөс үндэсний цөөхийн талаар явуулж ирсэн зөв бодлогын үр дүн билээ. Үндэсний уламжлалт Наврызын баярыг тэмдэглэж буй нийт казах иргэд тав хүн золгож буй шинэ жилдээ илгээрээ их амгалан, төрлөөрөө төвшин амгалан байж, сансан бүхэнтэн сэтгэлчлэн бүтэж, амжилт бүтээл ариун байхын үлдэгтэй эрүүлийг өргөн дэвшүүлээ. Спорт тарихы мен тагдыры бир көршілес Казахстан мен Монголия байланыстары сенімді Thank you.